зочтой баяр хүргэе. Тэгээд гайхчиж магадгүй ягаад ингээд танхимд цөөхөн сууж байгаа юм. Тэгэхээр өнөөдөр 5 өдрийн өдөөс хойш тийгэр бол намын бүлгээс нэг нэг хүмүүс суугаад эн бүлгээ төлөөлж одоо асуудаг юм дихтэй байгаа. Бас гайхч магадгүй нэг орж ирэхэд гişүүд нь байхгүй гэд. За би нэг нэлээд олон асуулт асуух гэсэн. Тэгээд зарим нь бэлэн биш үү надад бичгээр ирүүлчих болно. За нэгдүгээр асуулт бол энэ моторны байгалийн нөөц нэлээд буурч байгаа үзүүлэлт байгаа. Жишээлхэд 13 онд 1 тэрбум 313 сая куб метрээс юм л 22 онд буурад нийт 67 сая куб метрээр буурсан гэж байгаа. Тэгэхээр үүний шалтгаан нь юу юм бэ гэдгийг асууя. Хоёрт энэ тэрбумд үндэсний хөдөлгөөн хэрэгжиж ирснээс хойш улсын төсвөөс ер нь нийтдээ хичнээн төгрөний хөнгө мөнгө гарсан юм бэ? За 24 онд хэдэн тэрбум төгрөг зарцуулахаар ингээд төлөвлөгдөж байгаа вэ? Тэгээ энэ гарсан хөрөнгийг ер нь яаж мониторинг хяналт хийдэг юм бэ гэдгийг тодорхой асууя. За бас нэг асуудал бол энэ төрийн өмчт болон бусад аж ахуйн нэгжүүдийн гаргасан хөрөнгөгийн талаар бас мэдээлэл авъя. За гадаад улс олон улсын байгууллагын зээл тусламжаас энэ яг тэрбум мод үндэсний хөдөлгөөнд зориулж хичнээн төгрөгний ер нь хөрөнгө мөнгө авсан байдаг юм бэ гэдгийг энэ хэдийг эхлээ асуугаад хариулт авчээ. За олон дэх за асуугаад хариулдаа дэвж болно шүү. За одоо Батэрдэн сайдын микрофоныг өгч. А 84-ийг өгөө те. За ажлын хэсэг 84-ийн микрофоныг өгөө. За баярлалаа. Одон дээр дараа асуултанд хариулъя. Тэгэхээр ойн нөөц ингэж буурсан энэ тоог дурдах юм бол хамгийн гол Монгол орны ойн санд одоо дараачруулдаг хоёр том хүчин зүйл бий. Ойн төмөр ойн хөнөөлч шавж 2000 багш ажилчны сайдын бас төрөний мэдээлэлд гарсан юухээр 2023 одоо 22 онд бол нийтдээ 730 гаруй мянга талбай өнөөж шавжинд өртсөн. За төмөрт өртсөн талбай эдгээрээс улбаатаагаар ойн талбай тэр дундаа ойн моддын өсөл хөгжлөнд зэрэг нөлөө үзүүлдэг. А одоо үүнийг бид нөөц шийдвэрлээ тооцох юм бол энэ бууралт маань энэ улбаатаа гарсан байнамаа. За хоёрдугаар асуултанд буюу энэ тэрбумд үндэсний хөдөлгөөн дэр хэдийн хэмжээний төсөв одоо зарцуулагдаад байгаа юм бэ гэж би энэ дээр улсын төсвийн тоог эхлээд дурдах юм. 2022 онд зөвхөн тэрбум мод биш аач хуан арга хэмжээ буюу төмөр хөнөөлт шавж тэгээ мод тарих одоо тэрбум мод үндэсний хөдөлгөөн бүгднийг оролцуулаад энэ арга хэмжээнд 9 тэрбум төрөг 2023 онд 9 тэрбум 2022 онд 9 тэрбум 2023 онд 13.9 2024 онд одоо бид 34.9 тэрбум төгрөгийг төлөвлөж байна. За бас тэрбум мод үндэсний хөдөлгөөнд эндээс зарцуулагдсан дээрээс нь хөнөөлт шавжтай тэмцэх ажил гэсэн энэ хоёр ажил дээр голлон за мөн түнжлэн бусад одоо аж ахуйн арга хэмжээнд ойн цэвэрлэгээ арчилгаа мод үржүүлэн газар одоо тарцуулгац мөн одоо ойн хөрийн төмөрийн одоо урсан зэргэлэх төмөртэй тэмцэх зэрэг одоо аж ахуйн ажлууд ингээд орогдсон юм байна. За ер нь нийтээ бол энэ 13.9 ихний төргөний одоо ингээд тооцоо гарч байгаа энэ тэрэн бод үндэсний хөдөлгөөний хэрэгжүүлэлттэй холбоотойгоор за энэ маань мэдээж бас томчилсан тооцоо ер нь бол бид энэ одоо их үсрэг үрдүүлэх тал дээр юу гэж харж байгаа гэхээр олон улсын хөтөлбөрөөс бид нэр тухайлбал одоо Монгол Солонгосын одоо засгийн газар нийтээ 20 гаруй жилийн хугацаанд бол энэ салбарт маш эрчимтэй хамтарч ажиллаж байгаа. Ялангуяа цөлжил хасын дарааллаа тэмцэх ажил дээр Азийн хамт ажиллагааны байгууллагатай 1 сая доллар тэгээд Монгол Солонгосын засгийн газрын хамтарсан ногоо хэрэмгээ төсөл нийт одоо 12 төсөлтэй үргэлжлээ явж байгаа. Энэ төслийн хүрээнд бол 3 дугаар шатныхын хүрээнд бид 9 сая амрикийн долларыг одоо өнгөрсөн оноос ингээд хэрэгжүүлж эхлэх явж байна. Энэ бол 4 амрикт яг энэ мод үржүүлэн газар ойн нөхөн сэргээлтийг дэмжих зорилгоор ингээд явж байгаа эсвэл гэх мэтлэн бид одоо энэ төсөл хөтөлбөрүүдийг бол яг энэ тэрбум мод болоод ойн нөхөн сэргээх цөжлийн эсрэг яг шууд утгаар нэрвэж байгаа төслүүдийг дурдвал энд дөрж шалж байна. За санхүүжилтийн их үүсрэг бол олон талт дээр байгаль ажиллагааны сууд ажилчсан сайд маш тодорхой хэлсэн юм хөөр бид гадаадад ийм бололцоонууд байна. Дэлхийн дээр одоо ногоон эдийн засгийн ногоон чиг хандлага руу явж байгаа энэ цаг үед бол тэнд гарч ирж байгаа боломжууд бидэнд бий. Тэгэхээр нүүрс эрчийн зах зээл гэж том зах зээл бид энэ дээр бид бас нэлээдгүй олон хэлцээр бас төлөвлөлтүүд яг газар дээрх судалгаа Монгол орны одоо тодорхой бүс нутагт ирэх нүүрс эрчийн зах зээлийн боломжийн судалгаануудыг бол ингээ хийгээ явж байгаа. За бид нэн төрөнгөнд хийх шаардлагатай бол
дотоодын энэ зохицуултуудыг хийх хэрэгтэй бодлого, нэрс хэрэгцээ зөвхөн зах зээлийн бодлого илүү нарийн тодорхойлох, татуудын оролцоотой ажлыг хийх шаардлагатай байгаа. Энэ дээр бид бас одоо бусад холбогдох янз дотоо бол нэгт хамтраад ажиллаж байгаа. Дөнгөж сайхан одоо болж өнгөрсөн нэгдсэнсний байгууллагын уран зохион байгуулалт өөрчлөлт 28 дугаар чуулганд дээр энэ асуудлууд бол маш ихээр хөндөгдөж, эргэгдэж одоо бидэнд одоо олон улсын зах зээл дээрээс одоо мөнгө татах болцоо байгаа гэдгийг бол харагдж байгаа юм зүйл. За энэ манай гишүүд бас нэлээд энэ говийн бүстэй холбоотой асуултуудыг асуусан. Жишээлхэд энэ Монгол орны ой бүхий бүс болон говийн бүсэд ер нь нэг мод тарихад гарах зардлын юм харьцуулсан хэмжээ хэд байдаг юм бэ гэж. За тэгээд энэ говийн бүсэд мод тарьж ургуулгуулхад шаарддах тэр усны нөөцийг одоо эрхэм бүрдүүлдгийн гадаргын усыг бүрэн ашиглах усалгааны хэмэлттэй дэвшилтэд техник технологиг нэвтрүүлэх талаар ямар ямар бодтой ажлууд хийгдсэн бэ гэж одоо гишүүд асуусан байна. За энэ хоёрыг эхлээд хариулт авчээ. За ер нь бол тарцуулагц одоо ургаж байгаа орсноос хамаарад сайдын дөрвөн хилсэнчлэн бүс бүсээр өөр байдаг. Одоо үнийн өртгийн хувьд айн бүсэд тарьж ургуулах зарл бол харьцангуй бага байхад говь хээр цөлийн бүсэд өндөр байдаг. Энэ болохоор усчлал болоод хөрс бусад арчилгааны зардалтай холбоотойгоор бидний гаргасан тооцоогоор бол дунджаар 20.6 мянган төгрөг бол нэг модонд гарч байгаа. За үүнд говь хээр ялангуяа цөлийн бүсрэ бол 37 мянган төгрөг одоо модыг тарьж ургуулах нэг мод ширхэг модны тарьж харьцуулах ургуулгатай холбоотой зардал гарч ирж байгаа. Өнөөдөр дэвшилтэд техник технологи. Тийм. За баярлалаа. Дэвшилтэд техник технологиуд яхаа харахгүй бид одоо яг энэ ойн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгж болоод хүний энэ чиглэлээр одоо ажилладаг хүмүүсийн хувьд харьцангуй цөөхөн учраас яхаа харахгүй техникийн дэвшлиг оролцуулах шаардлагатай байгаа. За тухайлбал Эрдэнэ төвлөлтүүд дээр бид тухайлж ярьмаар байна. А энд юу гэхээр жилдээ 10 сая ширхэг тарцуулагцыг төрөлх хүчин чадалтай ийм автомат мод үржүүлэн газар бүх системийг бид худалдаж авахаар процесс нь явагдаж байгаа. Энэ яг үхэхэрийн тэрбум бол үндэсний хөдөлгөөний хүрээнд бид нэр дэвшил технологиг Монгол Улсаар нөтгшүүлэх шаардлагатай гэж үзээд ингэ явьж байгаа. За энэ ажил маань одоо 2024 онд хэрэгжээд явах байх. Одоо худалдаа болоод холбогдох ажиллагаанууд нь явагдаж байгаа. За мөн Эрдэнэ савн толгой, мөн Ой толгой гэдэг том одоо дүнтэй мод амлсан энэ аж ахуйн байгууллагуудаас бид нэр замаар одоо Эрдэнтийн хувьд болохоор хойд бүс буюу уулын ойн одоо экосистемийн одоо хангах зорилгоор за Эрдэнэс тав толгой ой толгой болохоор өмнөд бүсийн одоо энэ ойн генетик нөөцийн ингээд төвийг байгуулах түүнтэй холбоотой дэвшлиг технологиг нэвтрүүлэх тал дээр бид нэр хамтран төлөвлөлтүүдийг хийгээж байгаа. Зарим ажлууд нь бол хийгдэж нэлээд эхэлчихсэн юм байталтай явж байгаа. Нэмж хариулж. Тэгэж байна. Нэмэр хариулчаа. Яг нь ер нь тэр бомод мод ургуулхад бид нарт жилдээ нэг 400 сая шоуметр ус шаардлагатай байгаа юм. А услан зарцуулагдах хэвээр байна. Тэгээд манай орны хувьд бол нийт усны 0.71 орчим хувийг гадаргын усны нөөцийн 1.6%, 1.16% эзэлнэ гэдэг юм тооцоо судалгаа байдаг. За ялангуяа модны услахан дээр бол энэ мод өөрөө хаана байрлалаас шалтгаалаад мөн модныхоо төрлөөс шалтгаалаад зарцуулах литр жил нь бол өөр өөр байдаг. За энэ навчт модны хувьд бол жилдээ бол 300-аас 550 литр ус зайлшгүй шаардлагатай болж байгаа. Энэ цэник услахан дээр бол 100-аас 150 литр, ургалтын үе дээр бол 200-аас 350 литр гэдэг ч юм уу. Тэгэхээр саяны нөгөө литр усныхаа өртгөөр хэмжигдэж явахаар нэг усны нэг модны жилийн одоо гарах зардалтай холбоотой асуудлууд бол шийдвэрлэгдэх. За модны услахааны бол аргууд байдаг. Бид нэр одоо сонгон дүргэх, шангийн услахаа, туслаар услах гэх мэтлэнгийн юм гурван төрлийн арга бол Монгол улсад хэрэглэгдэж явдаг. За энэ олон улсад ч юм байдаг. За сүүлийн үед бол бид нар энэ услахаатай холбоотой асуудлыг анхаарахгүй бол бас болохгүй төвшөнд. За ялангуяа хот суурин газрын хувьд бол энэ туслаар услах арга бол зайлшгүй хэрэгдэх шаардлагатай. А барилга хот байгуулалт бол тийм ам дээр хот суурин газрын ногоон байгууламжийн тухай хууль явж байгаа. Одоо ер нь бол өргөн барих хэвээр болж байгаа. Тэгээ энэ хот суурин газрын ногоон байгууламжийн хуулиар эрхцүү орчин бүрдээд хэлэх юм бол бид нар жилдээ хэрэглэдэг усны хэмжээ болон өртөх судалгаа бусад асуудлуудыг бол бид нар бүрэн дүүрэн гаргаж боломжтой гэж үзэж байгаа. За нэг га талбад бол бид нар нэг 2500-аас 3500 ширхэг мод тарих боломжтой. За энэ нэг га талбад тарьж байгаа модыг саяны одоо литр усаар нь үржүүлээд ингээд бодвол бидний нийт усны хэмжээ гарна.
ер нь бол яг нэг тэрбум мод тарьж ургуулах энэ тоон төгөлтүүдээ гаргахад бол бид нарт 290 мянгаас 400 мянга талбай одоо тэрбум мод үндэсний хөтөлбөрийн хүрээнд бид нар шаардлагатай нийт энэ өөрөө нөгөө 29-аас 40 км 40 мянган км квадрат газар нутгийг хамарна гэдэг ийм тооцоо судалгаанууд байдаг. За техник дэвшил технологийн хувьд бол ерөөсөө цөөхөн идэхэн зүйл бий. Нэг нь бол одоо жишээлбэл бүгд наймдах хятад ард улс холбооны бүгд наймдах герман улсын ашиглаж байгаа уулын орой дээр усан сан байгуулах. За усан сан байгуулахтаа нөгөө шалангаар одоо жишээл тодорхой автомат систем нэг хэсэг нь нөгөө хэсэг нь бол механикаар гар хэлбэрээр явах. За тэр нь өөрөө мотор байрлуулаад томоохон гол мөрнүүдийг түшгэлсэн байдал дээр бол энэ усчлуулах систем ажлууд бол явж байгаа гэж хэлж болно. А техник технологийн хувьд бол ер нь бол маш ойлгомжтой хэлбэр дээр явж байгаа. Энэ таад хэллээ шүү дээ. Жилдээ 10 сая суулгах цаг ингээд бэлэн болох чадaltaй нэг юм зөв худалдаа авах гэж байгаа гэд. Тэгэхээр эн чинь юу юм ингээд юм хүлэмж маягаар юм уу? Эсвэл гидропоник маягаар тарих юм эсвэл тийм машин юм уу? Энийг яг юу юм худалдаж авах гэж байгаа юм? Нэгдүгээрт хоёрт тэр Сингапур амжилтын нууц гэдэг номон дээр байсан одоо ликваугаад ерөнхийлөгч нь тухайн үед одоо улс орноо тэр цэцэрлэгжүүлэхэд бүр бүх модыг одоо гаднаас мо авчирсан модо бүгдийг нь өөрөө нэг бүрчлэн бас ургаж ийн үгүй юу гэдэгтэй хяналт тавьжсэн гэж нэлээл чимхлүүр зүйл рүүгээ ордог тийм удирдахч юм билэ. Тэгээд тэндээс бол маш олон мод нь бол ургаагүй гэж. Тэгэхээр зарим хүмүүс нэг ингэж ярих юм одоо энэ мэрэгжлийн хүмүүс яг юу үздэг юм бол гаднаас мод авчирж ургуулах нь өөрөө их эрсдэлтэй. Яг тэгэхээр манай Монгол орны нөхцөлд ургаж байгаа моднууд бол ингээд усаа цогцоолаа сурцсан байдаг. Аกл гаднаас ингээд янз янзын моднууд одоо тэр чигтэй орны мод авчиж суулгах гэхээр одоо тэр чигийг нь шууд одоо хууд татаад нөгөө бусад модондаа халтай энэ төр гэсэн юм ярьдیں۔ Тэгэхээр яг мэрэгжлийн хүмүүс энийг гэж үздэг юм болоо. Нэмж харъя. Тэр 10 сая мод автомат төлбөртэй холбоотой асуудал бол эрдэнэ төлбөр дээр явж байгаа ийм төсөл. Өөрөөр хэлбэл тэрбум мод үндэсний хөдөлгөөний хүрээнд эрдэнэ төлбөр маань 100 сая мод тарьж оруулах юм амлалт авсан. Тэр 100 сая тарьж оруулах амлалтын нэг их хэсэг өөрөөр хэлбэл бүрэн автоматчсан ийм үйлдвэр байна. За өнгөрсөн одоо намар бид нэр шавын тавьсан. За швейцараас гэж явж байгаа хтэй. Шведийн ийм үйлдвэр. Энэ бол 10 хүн ажиллаад жилдээ 10 сая мод тарьцуулгыг бэлдэх юм бүрэн хүчин чадалтай 10 хүн ажиллах бүрэн автомат үйлдвэр гэж явж байгаа ийм төсөл байна. За Сингапур хувьд яг нь мэдээж манай орнтой харьцуулгад олоор амсгал шал өөр. А манай улс бол айн тухайн хуулиар импорт модыг хориглдог. Зөвхөн судалгааны ажиллагааны зорилтоор буюу авчираад нэг жилийн хугацаанд тухайн одоо мод үршүүлгийн газар дээр зөвхөн одоо тарьж оруулах хэлбэр дээр тодорхой тест судалгаа эрдэмтэд судлаач одоо мод үршүүлгийнхаа маань хийдэг. За энэ дээр бол нөгөө нянтай холбоо бүхий асуудлууд, бактеритай холбоо бүхий асуудлууд, зарим мод бол одоо жишээлбэл өөрөө ургахын хажуудлынхаа одоо хөрсийг хажуудлынхаа модны шимт хичээлийг шимж ингэж амьдэрдэг ийм модны төрөл хүртэл байна. Одоо нөгөө бразит гэж нэрлэдэг те. Тэгэхээр бидний хувьд бол яг хуу Монгол улс бол бид нар түрүү хэлсэн Монгол улсын нийт 564,116 км квадрат газар нутгийг бид нар 3 хувааж байгаа. Цөлчлөнд нэрвдчихсэн бүс 21%, а цөлчлөнд нэрвдэж яваа ба бүс ногоон бүс. Тэгэхээр бид нар ногоон бүс рүүгээ бол гаднаас импорт модыг бол бид нар оруулахгүй. Айн тухайн хуулийн дээр бид нар тодорхой одоо эрдэмтэн судлаачтайгаа ярилцаа явьж байгаа зүйлсүүд бий. Манай мод үржүүлгийн компани нууд яавд бол яг хуу гаднаас мод оруулаад ирэхээр бидний бизнес сохсно гэдэг ийм хардлага нэгтэлтэй байдаг. А бидний хувьд бол жилд тэрбумаар тоологдох модыг тарьж оруулахын тулд нэг жилд 130-аас 150 сая ширхэг тарьж оруулах биднэрт нэг яралтай хэрэгтэй байна. Гэтэл мод үржүүлгийн компаниуд иргэн аж ахуйн нэгжүүд маань бол жилдээ өнөөдөр одоо бүр ингээд нэмсээр вэжэж л одоо дөнгөж 62 сайд ирчихэ. Дараа жил бид нар 120 сайд хүрэхээр төлөвлөж байна. Тавталгай. Гэх мэтлэнгээс ахуулаад ингээд бид нар тодорхой хэмжээний асуудлуудыг шийдвэрлэх шаардлагатай болж байгаа. Эрдэмтэн судлаачдын хувьд яг таны хэлсэнчлэн хөрсөө иддэг, хөлийг дөрөөд болдог мод. А хажуудлахын модонд одоо презид хэлбэрээр нөлөөлт өгд. А усанд одоо хит их ус одоо шаарддаг мод гэдэг ч юм уу ингээд маш олон төрлийн судалгаа шинжилгээний ажлуудыг бол танилцуулцулдаг. А бид нар нэгэнт цөлд нэрвэгдсэн, цөлчдсэн байгаа газар нутгт дээр бол бид нар арай өөр арга хэмжээ авах
ёстой гэж би алхаж ажиллах юм үзэж байгаа. Энийгэч бид нар эрдэмтэд судлаачдаа нэлээд ярилцж байгаа. Тухайлхан бол өнөөдөр бид нар Сингапур шиг чийгтэй газар оруулж урдам мод оруулж ирэхээс илүүтэйгээр бид нар өөрсдөө цөл төсвөртэй цөлийн нөхцөл байдал, усгүй нөхцөл байдал төсвөртэй модны сортыг бид нар гаргаж авах шаардлагатай байна. Энийг бид нар Монголын эрдэмтэд судлаачдаа гаргаж ирэх гэж хүсэж байгаа. А энэ бид нар хийхгүйгээр нийт газар нутгийн 76.9% өнцөлчтөнд нэрвдэж байгаа энэ цаг хугацаанд бол тодорхой хэмжээнд бид нар дараа дараагийн бодлого арга хэмжээнүүдийг авах нэн шаардлага бол цаг хугацааныхаа зарчмаар бол ингээд дуусчихлаа. Нэг ийм зүйл асуух гэсэн. Энэ Монгол улсаас энэ экспортлж байгаа ойн дагалтдах баялаг гэж байгаа тийм. Тэгэхээр ойн дагалтдах баялагын ер нь төрөл хэмжээ ямар байдгийг. За ялангуяа одоо энэ хушны самрыг одоо экспортлаад байгаа. Тэгэхээр энэ дээр ямар бодлого баримтлалтай одоо ингээд экспортонд ингээд савлгаатай бас гаргаад байгаа шүү нэлээ. Тэгэхээр энэ чиглэлээр одоо экспортонд энэ бизнес нь хөгжих ямар боломж байдгийг эсвэл яг одоо танахаас ямар бодлого баримтлж байгаа яг энэ ойн дагалтдах баялаг дээр. За 2022 онд бид нэр татварын ерхий газар, гайлын ерхий газартай энэ хуш самарны экспортын холбоо бүх асуудлуудыг бид хөндөж албан ёсны уулзалтуудыг хийж исэн. За засгийн газрын хэлэлтээс ч одоо бас маш сайн анхаар гэдэг ийм өргөж чиглэлийг өгсөн байдаг. Яагаад энэ дэр ийм асуудлууд үүссэн бэ гэхээр 2021 онд байгаль орчин айлчлалын яамнаас 33,000 тонн зөвшөөрөл олгосон байхад 40,000 орчим гарцсан. Ийм 6,000 орчмын зөрөө гарчсан. Энэ яагаад гадагшаа гарсан бэ? Энэ бүртгэл хаана байна вэ? Нөгөө нүрсний холгаа гэдэг шиг хэлбэр биш үст дээ гэдэг бодлого хавлах концепц асуудлууд хөндөгдсөн. За манайх нэг самар нэг килограмм тутамдаа гарч байгаа самарны тоо хэмжээ одоо ингээд дэлхийн ингээд тооцоодлоо хийгээд үзэхээр эхний 8 орн дотор экспортын дотор Монгол байдаггүй. Эхний 20 доторч байхгүй. Эхний 8 дотор хэлбэр 8 дугаар байранд Европын нэг орон орд өгдөг. Тэр бол нэг 437 тонн ч илүү юм самар нийлүүлдэг гэдэг юм тооцоо судалгаа байд юм. А Монгол ус гэтэл байдаггүй. Энэ юу гэсэн үг вэ гэхээр Монгол ус change орон болсон байна гэсэн үг. Манай самарнууд бүгд нэг хатад ард улс руу change хэлбэр дээр явж байна. А энийг бид нар ханаас тодорхойлсон байх гэхээр тариф талбад асуудал үүсгэж байгаа. 1 кг тутам төлөө, 1 тонн тутам төлөө нөгөө 1.1 доллар ч юм. 1 кг тутам те. 1 кг тутамд 1.6 доллар. 1 кг тутамд 1.6 доллар байсан. За урт насан сайдын үед бол энийг 6 доллар болгосон байдаг. За өнгөрсөн 2022 онд бол бид нэр энийг 1267 доллар болгосон байдаг. Ингээд өсөх ёстой. Энэ бол нөгөө байгаль орчин айлчлалын юмас энэ хурц самартай холбоотой. Хурамч хэмжээ юм тий. Одоо нөгөө худалдаалж байгаа үн гэсэн үг. Одоо таны сайн хэлсэн нөгөө савлгаатаа самартай холбоотой асуудал дээр жишээлбэл эсрэгдэлт нь явж ирэх гэсэн үг. Монгол дотооддоо савлгаатай хэлбэр дээр дахин боловсруулад нүүч ингээд олон улсад экспорт нь гарах тухай бодлого хөтөлбөр явж итэл нөгөө түүхийгээр нь гадагшаа гаргах процесс нь дийлэнх хөвдөө явагдаж байгаа. А энэ өөрөө эргээд нөгөө экспорт гэдэг зүйл дээр нэрдэг юм хэлбэр. Нэг нь бол нөөчин гэсэн, нөгөөдгөө нөөчин гэгүү. Ийм хэлбэр гэсэн үг. Тэгэхээр энэ дээр бол байгаль орчин айлчлалын яамнаас 88 гаран аж ахуй нэгжийн самарны экспортын зөвшөөрөл авсан байсан. Зэг бол бид нэр 16 болгож бууруулах. За цаашлаад бид нар бол зөвхөн самрын үйлдвэртэй газрууд дээр энэ үйл ажиллагаа арга хэмжээг авч хэрэглэх гэдэг ийм бодлого концепцийг бол бид нар явуулж байгаа. А энэ бол одоо тухайлах юм бол өршөлтөөний хэлбэрт нөлөөлнө штэ гэдэг ийм зэрэгтэй эхэлж байгаа. Тэгээ бид нар ингээд хяналтын ажлын хэсэг шалгалт явуулаад эхлэнгүүт нэг нь үйлдвэртэй дахиад хоёр газарт аж ахуй нэгжид зөвшөөрлөгдсөн. Гэтэл тэр үйлдвэртэй аж ахуй нэгжид зөвшөөрөл өгсөн бай. Тэр үйлдвэртэй аж ахуй нэгжид зөвшөөрөл авсан байтал нөгөө хоёр аж ахуй нэгжид бид нар түрээсэлдэг гэдэг хэлбэр дээр гэрээ байгуулж өгөөд тэр нь дахиад зөвшөөрөл авцсан. И гих мичлэнгийн хоёр хүн ажилладаг компани байна. Захирал нэгтлэн. Гэтэл энэ компани зөвшөөрөл авдаг, самар гаргадаг. Ямар ч одоо ажилчны албан хаагч нийгмийн даатгал төлдөггүй, эрүүл мэндийн даатгал төлдөггүй, татвар төлдөггүй. А эргээд татварын байгууллагын гаргасан тооцоо судалгаа харахаар нийт жишээлбэл 10 төгрөгөөр нэг самрыг олж илээ гэж тооцоход зарж байгаа 5 төгрөг. Ягаад алдагдaltaй ажиллаж байгаа. Гэх мэтлэнгээ савхуулаад энэ асуудлуудыг шийдвэрлэхээр эхнээс нь хойлоо. За минут баг үлдсэн байна. Нэг сүүлийн асуулт асууж. Одоо энэ ойн салбарын эргэцэн зохицуулалтыг оновчтой болгох за мэрэгжилтэн хүний нөөц бэлтгэх талаар
яг хийсэн тодорхой ажлууд байна уу? Ер нь ойрын үед яг энэ чиглэлээр юу хийх гэж байна аа? Гол эргэцүүлэн зохицуулалт. Унтарчсан байна. За би хэлчихье. Яг гоон тухай хуулийн шинжилсэн найруулга төсөл хөтөлбөрүүдийн хүрээнд бол бид нар хэд хэдэн концепцийг оруулж өгч байгаа. Ялангуяа За, тагд болсон байна. Асуулт хариулт 20 минут багтаа яв.